Сэмэтсано пиано мэсэх студийн бэби бицэн багш Саран Цайна байна. Ано мэсэх студиэс хүүхдүүдтэй хөгжмийн анхан шатны мэдлэгийг олгохын тулд онлайн сургалтыг эхлүүлэхэд бэлэн боллоо. Бэби бицэн хичээл нь 2-5 насны хүүхдүүдэд зориулсан. Математик, англи хэл, дуу хөгжим хослсон. Төвлөрт хуур хийл хөгжимдэр суурилсан цогц хөтөлбөр байгаа. Бэби бицэн хичээл нь 2 шаттай. Baby Beats 1, 2 гэсэн 2 шаттай 1 шатанда 12 хичээлийн цогц сургалт орох байгаа.